Хар тамхитай тэмцэх газрын сэтгэл зүйч. Яагаад энэнээсээ гарч чадахгүй байсан бэ гэхээр шартахаар 7-оос 14 хоногийн хугацаанд ингээд шилбэнийхээ хэсгийг ингээд хөрөөдүүлж байгаа юм шиг мэдрэмж төрдөг. Шарталтаа тийм юмтай зүйрлэж байгаа байхгүй. Энийг хэрэглээд гар хуруугаа тайруулах хүртлээ ингээд донтолтонд орсон маань сурцсан. Энэ хүүхэд ял ах уу? Хэний ч хаалгыг тогшиж магадгүй, хэний ч хүүхдэд одоо энэ зүйл ирж магадгүй л гэдэг л. А тэгэнгүүт хүүхдүүд ямар л бол ямар аргаар ер нь бол нас барж байна. Тэр хүн болохоор 2 жилийн хугацаанд 20 аль эдэлж байгаад 2 жилийн хугацаанд нэг ч удаа, нэг ч өдөр, нэг ч цаг тэр зүйлээ мартаагүй гэж байгаа. Байрны ах санал болгонгуут нь байрны ахад өөртөө итгэлтэй харагдаж өөрийгөө батлахыг хүсээд байгаа байхгүй тэр хүүхдүүд. Тэгээ энийг хэрэглэчих юм бол би лаг харагдах юм байна гэсэн буруу ойлголтоосоо салаач ээ. Наа чи одоо аль аль дээр өнгөрцөн гар хуруугаа тайруулж ээ, хүчлэг эрхтлүүдээ тохиолдолд тайруулж ээ гэдэг хэрэгцэд нөлөөлөх бодис гэдэг нь ялтчгүй л байгаад байгаа учраас хэн ч хэзээ ч энэгээр битгий анханасаа суурийг нь тавьж оролдоосой гэж миний хувьд боддог.